та бүхний амар амгалан айлтгая. Уран зөгсөн та бүхэнд татрагтай илэрхийлье. Энэ үйл ажиллагаа надтай хамтран нээнэ үг хэмээн. Аюу ууда өдгөн аврах өдгөний дараа цэрнэд мэдчихэж байгаа өрий. Баяжигээ дагаж зүрх зоригтой залуу шинжээр хэсэг залуучууд Цэлэн аймгийн аймгийн маань уу таглах тууд юм аа. Орон нутгад маань бас эргүүлэн авчирч ард ирээд бидний сэтгэлийг үнэхээр бадрааж байгаа байдэ. Тийм учраас бүгдээрээ бид хэлвэж бүгдээрээ халуун хөдөлгөөний нутгаа нэг дуу барьж үйл ажиллагаа хийе гэж бодож байна. Монголын сэтгэлтэй ирсэн зочид гэж Монголын ардсан албаныхаа ахмад зүтгэлтэн залуучуудаа таа хүндэ өнөөдөр та сайн өдөрт дэлгэр болохоо гэж хүсэн ерөөё. Баярлалаа таа хүндэ. Ингээд Цэлэн аймгийн ардсан албаноос маний уудаа авах хөдөлгөөнийг монголчуудаа уриалан дагуулж залуучуудаа хөдөлгөөн. Бас нэгэн залууг дуртахгүй болохгүй. Чулуус зэрэгтэй Монголоо гэсэн язгуурын шиг хүндэж явдаг энэ залуудаа бас бид нар өхөж болохгүй. Залуу чамааг бид нар мандан матраа бас дэмшиж бид нар дэмжиж явах гэдэг үүнээс баттайгаар хэлж байна. Шинжээр таныг урьж байна. Үнэ гадууд яа. Аюу хаут хөтлөний нарийн бичиг дараа. Чамд хэрэгцэн. Чамд хэрэгцэн байна уу? За ингээд өчтөө бих болох шийдвэл яа. Тэнгэрийн хөх тамгатай, босоо заяатай, хиймэрлэг нэг л ард түмэн байдаг. Тэр бол Монголын ард түмэн юм аа. Энэ ноён уулын дагтлаг, ноён уулын ялалт бол нийт Монголын ард түмний Монгол хүн гэж хэлхийн тулд Монголын төлөө зогсох зүрхтэй байсны, тууштай байсны, тэмцэж чадсны, хэлж чадсны, зүтгэж чадсны гавья юм аа. Энэ ялалт бол Монголын нийт ард түмний ялалт юм аа. Иймээс ноён уулнда хайртай бүхэнд, ноён уулынхаа төлөө зогсох зүрх болгонд нийт ирсэн зочин төлөөлөгч та бүхэнд олон өнөөдрийг болтол эрүүл мэнд амнаас бүх зүйлээ дэнжин тавьж Монгол хүн гişгэх газартай, амьсгалах агаартай, шүтэнтэй бид өөх түүхэ балруулдуулахгүй юма гэдгийг энэ ноён уулын анхны ярилт харуулсан юм аа. Ийм учраас нийт Монголын ард түмэнд дэлхийд даяар сууж байгаа дэлхийн олон орнд байгаа ноён уулын аврах хөдөлгөөний салбар зөвлөлд жишээлх юм бол Америкийн нэгдсэн улсад Цин Даяшин Батмөх, Солонгос улсад амглан давагт орж Японд ойж байгаа тулг, Канадад байж байгаа энэ хамглан туул чайдаг. Өшөөч чулуун чимэг гээд маш олон одоо Монголоо гэх сэтгэл зүрхтэй миний мянган мянган дүүнэр байгаамаа. Миний дүүнэр бол гандан буурахгүй зөвхөн ноён уулын төлөө амиа чөхөөс буцахгүй ийм эрэлхийг, ийм төстэй зоригтой, ийм сайхан Монголын эд шигүүд байгаамаа. Ийм учраас нийт монголчуудаа энэ микрофоныг ашиглан гадаа дотоодод байж байгаа бүх хүмүүстээ гадаадын иргэн Ана Эрингтэй 2000 км газар дуугаар явсан энэ Балгар иргэндээ мөн одоо олон улсын эмгтээчүүд маш их зүтгэж байгаа энэ улсад та би гүнээ талархъя. Тэнгэрлэг дэлхийн боогийн чуулганыхан да мөн гэрлийн өргө
тэнгэрийн чуулган бүлгэм, голомт бүлгэм, энэ бүх тэнгэрлэг заяатай 67 галын 867 утга зайрангуудтай цэрэн найдамдэгчин хувиасаа болон нийт ноён улаан аврах хөдөлгөөний тэмцэгчдийн өмнөөс гүнээ талархж байна. Монголчууд тэнгэртэй бид ялда бид чадна. За энэ дөрөнгө цуглан ах их дүүнэр анд найз нар их оронш тэтэр зүрхээ агуулж яваа та бүхэнд энэ өдрийн гал халуун мэндийг хүргье. За энэ өдрийг их хүлээлээ. Зөвхөн бид нар биш, Монголоо гэсэн сэтгэлтэй Монгол хүн бүр гадаа дотоод байгаа гадны байгаль орчны зэрэг төлөв байгууллагуудын хүлээж ирсэн юм аа. Шүүхийн шийдвэр нь яаж гарах юм болоо гэдэг тийм үү? Энэ Монголын ард түмний хүлээлт ямар багц юм болоо? Монголын ард түмэнд ямар ялтын дөл бадрах юм бэ гэдэг хүн болгон хүлээж ирсэн. Тэр хүлэн хүлээж ирсэн зүйлийг маань одоо захиргааны иргэн шүүхтэр үнэн шударгаар хуулийнхаа дагуу шийдвэрлж цуслах шийдвэр гаргасан хүн болгон мэдж байгаа. Энэ бол зөвхөн бидний ялт байгаа юм аа. Монголын мянган мянган ард түмэн та бүхний ялт байсан юм аа. Баярлалаа та бүхэн. За ингээд Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөх хөрөнгө даатгалыг үйлч. За, ноён уулын тайлаг тахилгад хүрэлцэн ирсэн ард иргэд та бүхэнд шар нохой жилийн зуны дунд сарын шиний өсний бэлэгт сайн өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Ноён уул бол өнөөд дээдсийн алтан шарил, түүх соёл, хүчрхэг Монголын сүр сүлдийг хадгалсан үн ертөнцийн шүтээн уул үлээ. Уул овоо болгон эзэнтэй, гол ус болгон амтай гэж өвөг дээдс маань захид сургаж ирсэн. Уулын тайлаг бол байгалийн жимэсноо зохирн харагдаж, ээл ивэлд биширч, уул уусны эздийг баясган зингүүлж, айлтгал даатгалаа өргөдөг цагийн цагт хадгалсаар ирсэн төр төсний түүхэн уламжлалт зан үйл юм аа. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга 2017 оноос 2021 онд хэрэгжүүлэх бодлого үйл ажиллагааны хөтөлбөртөө экологийн тэнцвэрийг хадгалж, газар нутгаа хамгаалсан эх оронч ерөнхийлөгч байна хэмээн тунхагласан билээ. Ерөнхийлөгчийн иргэний нийгэм хүний эрхийн бодлогын зөвлөх уямд иргэний нийгмийн байгууллагууд нутгийн ард иргэдийн хамт тэмцэж ноён ууланд олгосон ажилтны тусгай зөвшөөрлийг саяхан шүүхээр цуслуулж чадсан. Монголчуудын өвөг өнөөгийн анхны төрт улсын хосгүй үн төвийг хадгалж ирсэн ноён уул өнөд амглан оршиж Монгол улс мөнхд мандан батаргээ. Их ноён уулын тахилгад оролцож байгаа та бүхэн чин сэтгэлээс баярын мэнд төргийа. За ингээд Чингис хаан ахтын мэнд захирал таван амдныг хүрд. За өнөөдөр Монголын эх орончд дахин одоо олон дахин хил мэдлийг даван туулж энд хүрэлцэн ирсэн бүхэнд одоо баярлалаа. Та бүхнийг Монгол улсын Монгол улсыг тусгаар тогтнуулах үйл ажиллагаанд манлайлан оролцдог үе үеийн бүх эх орончд тэнгэрлэг тэнгэрийн одоо Чингисийн монголчуудын төлөөлөл гэж энэ үеийн төлөөлөл гэж би хүнд төгөө үзэж байна. Хүлээн авна уу? За бидний энд тэнгэрийн дор тэнгэрт таниулж цуглуулах авиатор үсгийг хийсэн осор жолын цэрин найдвар дугаада осор балын цэрин найдвар дугаада бүгдээрээ гүн хүндэтгэлтэйгээр талархал илэрхийлж 9 удаа хураая. Дэлхийн одоо 141 орон 3000 гаруй
одоо хаа тун тааж дандаа усаа залгамжилсан. Одоо өнөөдөр дэлхийн хөлбөмбөг гээл тийм ээ дэлхийн хөлбөмбөгийн холбоо гээл тэгтэл тэрийг яаж яана вэ? Испани хүн тааж хүн өдөртөг шүү дээ. Нэгдсэн үндэстэн байгуулгын ерөнхий наймчгийн дарга Антони Гутериш гэж хүн бий. Тэр хүн бас бодоо Португалийн Португалийн одоо усаа залгамжилсан хүн байд. За ийм одоо хүмүүсийг төлөөж 3000 гаруй хүмүүсийг төлөөж ингэж одоо хөрөлцөйлсэн байна. За ингээд чагнал гардуулах үйл ажиллагаанда орё гэж. За Ноён ууланда Чингис хааны Хөлөг Баатарын одоо дэлхийн шагналыг гардуулах гэж байна. За ноён гэдэг бол ер нь одоо манай монголчуудын 9000 жилийн одоо түүхтэй энэ микрофон тэг багсаад энийг жоохон чангалах хэрэгтэй биш. Энэ эргэн тойрны хүмүүс сонсох ёстой. За энэ ууланда, усанда хүртэл хаан хүний цолыг олгодог. Тэнгэрийн хүч 9 зүйлээр ирдэг. За тэрний хаан хүний цолыг бол одоо ууланда олгодог. Ноён гэдэг бол мөнх тэнгэрийн элч, элчийн үргийг хааны зэрэгт олгосон. Одоо ууланд олгодог ийм цол юм. За ноён гэдэг цол бол ийм юм. За үүнийг одоо олгосон ноён ууланд олгосон одоо цолыг 2018 онд дахин одоо сэргээн бүх дэлхийд олгож байгаагаа илэрхийлж байна. За энд Мөнх Тэнгэрийн төрт ёс сэргэн мандсны гал голомт Тэнгэрийн элчүүдийн төм биеийг оршоосон гайхамшигт нутаг түүхийн агаа ихв хөрөнг ноён уул цолыг танд олгосон тул танд одоо олголоо. За ингээд дипломыг одонгийн хамт гардуулж өгье. За үүнийг ноён уул хөдөлгөөний ноён уулаа аврах хөдөлгөөний удирдагч Осор Балын Цэрэн Адмир танд гардуулан өгье. Төрөлхтний 3000 жилийн төрт улсын эмпайр төрийн түүх. Тэ энд бол Хөлөг Баатар буюу Найт гэдэг одоо дэлхийн одонг одоо гардуулдаг. За энэ одонг бол Чингис хаанд хүлээн зөвшөөрсөн 2009 он зөвшөөрсөн. Тэр одонг ийм хоёр талтай ийм одон байдаг. Энэ одонг хүн төрөлхтнөр хүлээн зөвшөөрүүлсэн ийм одон юм аа. За энэ одонг одоо мөн
어따 갈토치 여기요 너희 무엇인다 자 너희 무엇 훈이 한 훈이 설타 댕그린 일친 설타 벌써 자, 재는 날도 도왔다. 어떤 샤긴데 갈도야. 훌륭 아트린 서대 갈도야. 자, 훌륭 아트린 서대 갈도. 자, 자, 훌륭 아트린 게 아무리 훌륭해도 김백치. 요, 김치, 댕그린. 어떤 자리에 비를 수 없는 독특한 백지. 자, 치, 토릭, 아도치팅 우르다 도토라스, 저도 자리였어. 치, 토릭, 아트니. 드릭 아트니 타그 오치티 말찬 노롤득 보드가 슬려득득 아리우스 치 징키 나르치릭 하스코치 오치티 무드라스 슬려득득 아리우스 치 사인이 두루스기치 모그 울득치티 무드라스 치 드릭 일대 바랑고득득 바랑고득치티 무드라스 슬려득득 아리우스 치 드릭 보탁치티 무드라스 슬려득득 아리우스 치 드릭 보드라 야울득스틴 보드라스 슬려지 아리우스 치 도라소프틴 보드라스 슬려득득 아리우스 치 헤르딘 보드라스 슬려득득 아리우스 치 호솔딘 보드라스 슬려득득 아리우스 치 가야감식익 도득스틴 보드라스 슬려득득 아리우스 치 올식 무흑 보드라스 чөлөөлөгдөж ариуссан. Чи эрдэн баялыг одруулдаг бодраас чөлөөлөгдөж ариуссан. Чи сайныг жигшэгчтэй бодраас чөлөөлөгдөж ариуссан. Чи мунхоглох өвчний өвчин давтагдсан бодраас чөлөөлөгдөж ариуссан. Чи шударгыг жигшэгчтэй бодраас чөлөөлөгдөж ариуссан. Чи хуйдаа хууль гаргахчтэй бодраас чөлөөлөгдөж ариуссан. Чи айдас хүрсээс чөлөөлөгдөж ариуссан. 치 좋은 사기 못들어서 절도득대 자리였어. 치 하루도 절도득 못들어서 절도득대 자리였어. 치 주위 모로가 시대 못들어서 절도득대 자리였어. 치 사인익 모가 즉 시대 못들어서 절도득대 자리였어. 치 사익익 муухагаар хилэгчтэн бодраас чөлөөлөгдөж ариуссан. Чи болохыг болохгүй болгочтэн бодраас чөлөөлөгдөж ариуссан. Чи атаа чөтөөчтэн бодраас чөлөөлөгдөж ариуссан. Чи худал хилэгчтэн бодраас чөлөөлөгдөж ариуссан. Чи ховчвэр амьдрагчтэн бодраас чөлөөлөгдөж ариуссан. Чи их орлосо урагчтэн бодраас чөлөөлөгдөж ариуссан. Чи илдвэр донтогчтэн бодраас чөлөөлөгдөж ариуссан. Чи хоосон амлагчтэн бодраас чөлөөлөгдөж ариуссан. 치 호름 흘리기치된 부자라서 절도득대 자리였어. 치 드릭 잘생 아시기치된 부자라서 절도득대 자리였어. 치 노리스기치된 부자라서 절도득대 자리였어. 치 세틀간의 이름득지름득인 부자라서 절도득대 자리였어. 치 모호수스긴 부자라서 절도득대 자리였어. 치 파락스 파츠린 부자라서 절도득대 자리였어. 치 소스니 부자라서 чөлөөлөгдөж ариуссан. Чи хар хэлтний бодраас та тэнгэрлэг хүний тэнгэр язгууртай монгол хүний тэнгэрийн элч хүний
хэлж байгаа. Өдөг баатарчууд юм аа гэсэн. Ийм шагналт юм байна гэж ойлгоод өчүүхэн миний бие хүртлээ. Нийт монголчуудын ялалт бөгөөд тэнгэрлэг монголчуудын заяа тавьдсан юм аа энэ. Бид нутгтаа ноён уул минь бүлэг юу хаан суудалтай уул болж монголчууд хөх толгод монголчууд Хүлэг Баатар болцоолоо. Үнэхээр гайхамшигтай өдөр байлаа. Тэнгэр бурхан өвөг дээдсэд өвөг түүхэндээ гүнээ талархъя. Хурээ! За одоо бас дэлхий дээр 300 гаруй одоо хаад хунтайш нарын нийгэмлгүүд ажилладаг. Түүний дотор Английн хатан хааны удирддаг дэлхийн хаад ба хатад гэдэг дэлхийн нийгэмлэг байдаг. Тэрний одоо хүртэл энэ 300 гаруй одоо нийгэмлгүүдийн гранд командри гэж ярьдаг. За энэ одоо их үдрлэг гэсэн үг. Одоо их үдрлэгийн гишүүнийхээ хувьд их үдрлэгийн гишүүний хувьд нэгэн одоо үүрэг шагналыг одоо царин найдвард гад одоо дардуулах гэж байгаагаа илэрхийлье. За энэ шагналт бол 7000 гаруй жилийн дүүхтэй. Манай нүүдэлчид одоогоос 7000 гаруй жилийн өмнө очиж Америкт бид агуу их соёл иргэншил байгуулсан. Түүнийх нь одоо төв болов Аргентин улсын Буэнос Айрес байдаг. Аргентин дэх Америктийн агуу их соёл иргэншлийн одоо Ордон Банария гэдэг юм. За энэ Ордон Банариагаас өөрөөр хэлбэл одоо далай тэгт ертөнцийн нөгөө талд байж байгаа ийм одоо Ордон Банариагаас олгосон, Цэрин Эдвардгоос олгосон энэ шагналыг би Аз төвдөг одоо ерөнхий феррарын хувьд General Ferrari гэж энэ ерөнхий феррарын хувьд одоо хоёр дахь гарын үсгийг зураад тамга дараад ингээд одоо гардуулах бүрэн эрхийг одоо олж авсан. За ингээд энэ одоо шагналыг гардуулъя гэж. За ёсо хүнд итгэл 7000 жилийн түүхэнд хүндрэлтний олсон ол дамжилтыг Грамайстре хүндэтгэн үзэж Аз төвд анх удаага Чингис хааны Хүлэг Баатар болсон Осор балын Цэрин Найдвард танд ерөнхий пивороро дамжуулан энэ цолыг хүндрэлтний дотор идэх энэ цолыг гардуулж байна. За үүнийг дэлхийн 200 гаруй улс орны 5000 гаруй хаат унтаж хатад гүнж нар үеийн үед гэрчлээ гэсэн үгтэй энэ одоо цолыг гардуулъя. За өнөөдөр дэлхийн түүхэн хүн боллоо илэрхийлж байна. Аа тэгээ буугаад бүгдээрээ уухайч. Харагдах хөөл бүгд дуугар мэдчихгүй хүмүүс дуучин. Оюун чингийг хөрж байна.